Буйна. Ороод үзтээ байна. Холбооных дээр. За, хэрэгжээ холбоо. Хэрэгжээ бэлэн. 26 16 хаасан байна. Facebook. За, 26 руу харуулж яваарай. Шилдэг 8 араач 67. Тий, энд авчрахгүй мавчрахгүй юу? Шууд тэндээс нь босчих юм. Чи тэнд л очиж байж. За, тэгээ. За, хоёртой. Файн. Шилжсэн үү? Дуу болж гэнэ үү хардаа? Дуу муу гайгүй юм. Монгол шүргийн баярыг тохиолдуулсан Дотоодын сургуулийн мэргэжил Үрээхэн дөрөв харуул бүлгийн шилдэг 8 араач та бүхэнд танилцуулна. За, видео зүгээрээ бүх зочдын багийн харуул Монгол улсын хашаа мэрэгэн Түгүйжийн Баттар. Холбооны лайн тэр хин. Манай Баялгийнхны нэг төвшин мэрэгэн зогссон шүү. Тий. Тий. Энэ цаас айлаагүй нэг малгайгаа тайлахгүй байна. Спортын мастер Дэмбэр Дэржийн бүх сайхан 24 оноо. Спортын мастер Хатин Ахмаяр 24 оноо. За, Бацаахан хараа 95 оноогаар зогсож байгаа юм байна шүү. За. 24 оноогоор. Залуу хараач Ташкентский. За, 25 оноогоор. Та юу вэ? За, Сугархөө 25 оноогоор зогсож байна. Алтан зүх мэрэгэн 24 оноогоор. Баттулга мэрэгэн 24 оноогоор. За, Ураанхай зүрийн хошоо мэрэгэн Баттулга. За, Алтан зүх мэрэгэн татчлаа тэмтэл. За, Алтан зүх мэрэгнээс өмнө дүүрч байна. Баттулга мэрэгэн унлаа. За, хасхийн нутхан ба хэр явахад бэлэн боллоо. Тэртлийн зурхаан дээр. За, энэ мөнгө сайхан мастер харуулсан сайхан онлоо. Нутхан баяр сайхан онлоо. Хэ. Тайлбар. За, өөр ангаа аймгийн харуулж Батлууд харуулаа. Онлоо, сайхан онлоо. За, тэнд 25 оноотой ихэд 3 төрвийн бат сайхан онлоо. За, энэ Баялгийн аймгийн Булган сум яриад хин гэлээ? Сугархөө. Залуу харуулж Сугархөө 24 оноотой. За, сайхан харуулаа, онлоо. За, маш сайхан харуулж онж байна да. За, энд 25 оноотой ихэд 3 төрвийн залуу харуулж Мөнхбаатар онлоо. За, Алтан зүх мэрэгэн харууха бэлэн боллоо. Сайхан талаар бас сайхан харуулаа. Сайхан онлоо. За, манай хошоо мэрэгэн Баттулга онлоо. 26 2 сум оноо 26 оноод оллоо. Улаанбаатар хотын хараач. Мөнгө сайхан. Харахад байл боллоо. Оо, тийм үү? За, сайхан газар ихтэй хусуулаа л онж байна да. За, Утхан баяр Монгол Улсын мэрэгэн Болдобаатарын төрсөн дүү Хасгийн Нутхан баяр гэж харваач маань сайхан онлоо. Баярлагын аймгийн Алтан зэгцэн яриад. Өвөр аймгийн Ихүү багийн харваач спортын дэд мастер Мандажавын Батлут харваач маань харахад бэлэн боллоо. 24 оноотой байгаа. За, сайхан онлоо. Сайхан онлоо. За, энийг харуулах ёстой юм. За, 24 оноод залуу харваач Мөнхбаатар хэрхэн 3-4 багийн амар сайхан онж алдахыг залах та. За, Баттулга мэрэгэн сүүлийн зам харахад бэлэн боллоо. 24 оноотой шилдэг 10 шалгарсан. Баярлалаа аймгийн Булган зам яриад цас тэм цэц багийн хараач Урангаас сураа хошоо мэрэгэн сайхан онлоо. За, ингээд 27 оноотой болж байна да. Баттулга мэрэгэн. Хошоо мэрэгэн Баттулга 2 3 2 7 27. За, Алтан зүх мастер мандинд 2 онж 26 оноотой болаа. За, мөнгө сайхан маань 27 онлоо, бүрэн онж. Газар ихтэй л болоо даа. За, тэр Отхон баяр харваач 27 онлоо. За, яа харваач маань 27 онцсон байгаа. Спортын дэд мастер Бат сайхан. За, уртлын өтвөг онж байна. За, эрхэд 3-4 баг Төв аймгийн Баян цагаан сум яриад залуу харваач Мөнхбаатар онох юм бол төрүүлнэ. За, сайхан алтан боломж ирлээ. Онсон уу Лута? За, Лута 27 онлоо. Батлот дэд мастер маань. За, энэ ах. За, залуу харваач Мөнхбаатар Цэргийн баярын харваан төрүүллээ. 28 оноотой ганцаараа. За, Булган зам яриад залуу харваач 27 онжуулаа. Зургаан гүн 27 таа юм байна. За, 6 харваач 27 таа 2 дугаар байрны дайдад тоглоно. 1 дугаар байранд Мөнхбаатар харваач маань эзэллээ. Сайн байна. Сайн байна. За, одоо удахгүй тавхны хараа болнаа. За, Монгол улсын дайн мэрэгэн Урангаас мастер Зэнэгийн Баасангүй сууж байна. Цагдаагийн сургуулийн захирал спортын мастер Ганбаатар сууж байна. Ингэх нэг 6 хүний зогсоолд тоглолоо. Одоо энэ чи юу хүлээж авах? Зарлаад байх юм байхгүй шүгээс 6 хараа гэж байгаа шүү дээ. Хараа сурвал. Тий, харуул. За 27 хүмүүс наа зөксөрөө туугаар бороо. За 27 дэх хүмүүс зогсоор ийш нэг шугамд. За хараарай эхнээс. 19 19. За. Явж байгаа юм уу те тас. За тийш зогссон. Ингээд ирэнбэрээ ингээд сайхан зогсч л та. Цаашаа хилэлддэггүй зогсчих хэрэгтэй. Лутах. Дахиад нэг нь хаагдахгүй шүү дээ. Яах юм? Ийм яриг юм. За дотоод хэргийн их сургуулиас зохион байгуулж Цэргийн баярын харвааны 2 дугаар байрны тойлоо тавханд Баттуулах хошоо мэрэгэн маань онлоо. 16 дээр. За Баттуулга мэрэгэн маань усын баяр наад нэг төрүүлж, хоёр төрүүлсэн юм байна. Орон хошоо мэрэгэн спортын мастер мөнгө сайхан харахад бэлэн боллоо. За дотоод хэргийн их сургуулиас зохион байгуулж буй Цэргийн баярын харваанд шүүхийн шийдвэрийн хурандаа мөнгө сайхан онж байна. Мастер юм уу? Гүү дээд штэ. За энэ омбо харав. За Баялгийн аймгийн Алтан зөгцөм яриад Монгол улсын мэрэгэн Болдоадрын төрсөн дүү Хэсгийн бол Отхон баяр хот бэлэн боллоо 27 оноотой. За Цэргийн баярын харваг бол жил болгон дотоод хэргийн их сургуулиас зохион байгуулахар болсон байгаа. Мэдлэн нь моциклийн шагналтай харуулж байсан бол энэ жил бас өргөн дэлгэр сайхан харуулж байна. Сайхан харуулаа да. Сайхан харуулж онж байна да. За ихэд 3 4 багийн хараач спортын дэд мастер Бат сайхан Сүүдрээ тэр орд өтгөн дээрээс. харуулхад бэлэн боллоо. За сайхан онж байна 16 дээр. 27 он сар харуулчдад 16 дээр алдан гэж юу ах вэ? Болгоныхоо Сугал манай баг хэвчсэн. Сугал. Ди мастер биш залуу арав. Залуу арав. За. Энд лутаа харав шүү тийм бэ? За. Залуу арваач маань ирэм зөрч харуулчлаа. За. За тэр. Лутахын дараа гарах болсон. Ерөнхий оч. За гарсангүй оноонд. Сая дээр буруу харуулчлаа ш. Та залуу харуулж үжиж хүнтэн дид мастер ш. Бас уу? А тэгтэл энэ настай л да. Тэ. Насаараа л байх. Тий. За Уранга аймгийн Ихүү багийн харваач Батлут. Хойдоо. За сайхан онлоо. За одоо 5 сүрдэн дээр 5 харуу үргэлжлэнэ. За тав болгоорой. Харагч байгаа зү. Урангаас өрөө хошоо мэрэгэн. Аялал аймгийн булган сүм яриад цастын цэц багийн харваач Дөвөр жовын Баттуулга гэдэг хошоо мэрэгэн маа хараагаад илэн боллоо 5 сүрдэн дээр. Чи өөр юм. За голтоо сайхан манж байна да. За манай дотоод хэргийн их сургуулиас бол зохион байгуулж Цэргийн баярын харваа, Уранхай сүрийн харваа. 2 дугаар байрны төлөө 5 харваа үргэлжилж байна. За спортын мастер мөнгө сайхан. За сайхан. Бэдэ юу? Шин бэдэ. За. Спортын дэд мастер Отхон Баяр Үсэн мэрэгэн Болдбаатарын төрсөн дөө. Таван суран дээр. За, орчлаа. Арай удчлаа. Удчлаа. За, залуу энэ чинь спортын дэд мастер Батсайхан. Харахад бэлэн боллоо. За, ингээд 2 дугаар байрны төлөв 5 харуу. За, хазгаар орчлаа. За, манай Ахмад Харваач Батлууд харахад бэлэн боллоо. Тий, хоёр хүн онцсон ба. Гурван сур дээр үзмээр байна. Нэгэн мултарцсан юм биш үү тэр нь тий. Тий. За, Батлууд. За, хазгаар орчлаа. За. Гоо болоог. За, тэр доор нь очиж зогсож та. Битээ хойно зогсож тийш тийш. Тийш очиж зогсож л та. За. Тулгах. За, Баттулга мэрэгэн маань гурван сүрэн дээр харуулж байна. За, хазгаар орчлаа. За. Мөнгө сайхан уранда онох юм бол 2 дугаар байранд орно. Цастын цэцвагийн харваач. Спортын мастер мөнгө сайхан. За. За, 2 дугаар байранд мөнгө сайхан баг харваач маань орлоо. За, 3 дугаар байранд Хошоо мэрэгэн Дүгүр жовын Баттал гарлаа. За, 4 5 дугаар байрны төлөө Отхон Баяр залуу харваач Батлууд спортын дэд мастер Батсайхан нар харуунаа. За, нэг нь бас мултрах юм байна. Наа чи юм уу хоёр чих. Мэдгүй шүү дээ энэ гол энэ. Гол дээрэн дээр зогсоо. Гол Яг гол дээр тав дээр л чи. гол дээр нь шатчих туу. Тэр чинь энд туссан тий. За, Отхон Баяр харваач маань. 4 дугаар байрны төлөө тав харуулж байгаа. Гой. За, сайхан унлаа да. Газаргүй шаас. 3 4 сур. Миний сурыг ажиллах. Гурвууд нь гол тийм. Гурван гол. Ахын лиш гэж. Юун ажиллах. За, спортын дэд мастер Батсайхан харуулхад бэлэн боллоо. За, сайхан харуулаа. За, онж байна. За, Батлууд Ахмад Харваач Батлууд. За, Ахмад Харваач Батлууд хазгаар орчлаа. За, ингэснээр Батлууд харваач маань мултарлаа. 4 5 дугаар байрны төлөө хоёр харваач маань харуулхад бэлэн боллоо. Яг унтарлаа гэв. Хэцгэн. Энд зэнэггүй ч. За, манай. Болдбаатар мэрэгний төрсөн дүү Тунбаяр харваш харахад бэлэн боллоо. 5 сарын дээр. Яа яа. За амрын зүрх боллоо да. Сайхан. Яг гарч дээр явж байгаа. Гайгүй юм байна. 200 хоног зүрх. Спортын дид мастер Бат сайхан. Одоо 3 чих болж шүү дээ. За дасгалжуулж байна энэ тал. Захын чих энэ талд нь яаж. Харваш Бат Эрдэнэ. Дасгалжуулж байна. Спортын дид мастер цолтой Харваш. Ааш аасан. За голын сурыг сайхан. За одоо 3 сарын дээр. Бишээ дахиад 3 шүү дээ. Тэгэхээр чи гаргаа байх. Дотоод хэргийн сургуулиас зохион байгуулалт Цэргийн баян харванд 1-р байранд Төөмгөн Баян цагаан сум яриад 3 зураг гаргаж шүү дээ. Залуу аргаш Мөнхбаатар эзэлсэн байгаа. 2-р байранд Цастын Цэцвагийн хурандаа мөнгө сайхан 3-р байранд Хошой Ураагаас Хошой мэрэгэн Баттулга 4 5-р байрны залуу 2 аргаш мөн тоох аргаж байна. За 3 сурд сайхан онлоо да энэ ч. За 3 сурн дээр Хумбаяр харваач маань онлоо. Чи заяа. Бүрсэн бариагүй. Тэрийгээ харцуулж. Би шинэ сураг хайж гэж. Сайхан дид мастер. Харуулаа. Айда. За гарсан. За ингэснээр 4-р байранд Отгонбаяр 5-р байранд Бат сайхан нар эзэлснээр өнөөдрийн Цэргийн баярын харваа өгөөр өндөрж байна. Дотоод хэргийн их сургуулиас зохион байгуулж буй Ураангаан сурын Цэргийн баярын харваа өндөрлөө. За одоо шагналын гардуулах ёслолын үйл ажиллагаа болно. Тэмцээнийг зохион байгуулсан дотоод хэргийн их сургуулийн хамт олонд баярлалаа. Дараагийн тэмцээн болтол баярлалаа.